Хоёулаа намас намас хийё. Чи намайг амас би хийё. Нарийнхан бэлгүүсийг би элбиё. Өдөр болгон өгдөг сэлбиё. Хоёулаа намас намас хийё. Чи намайг амас би хийё. Нарийнхан бэлгүүсийг би элбиё. Өдөр болгон өгдөг сэлбиё. Хотын бараад нэг охинтой мэлэн дотон танилцсан. Найзгон тоёо найзуудаа таяо өгөө мөгөө гэж ярилцав. Тэр надад мэдээ хаттай байгаа нь илт мэдэгдэв. Бүгдээрээ хууралдаад амралтанд явахаар шийдэгдэв. Тэр ч гэсэн гурван найзтайгаа бид нартай хамт явъя гэв. Чимээгүй газар очоод өнөөдөр нэг савъя гэв. Бүгдээрээ автокорон энотекс кармалав. Машинда чихэд цусаар амралтын зүг хаслав. Богдод нэгэн амал байдаг амралтад бид эрэв. Октоудасаа бид асуу найзуудаа энэ амралт хэрэв. Таалагдсан гэж толгойд хөвдөр бөнгөрөө захиалав. Машинаасаа юм оруулан нэг өрөөнд нь тойрсон. Тэд гурван юм тойруулав, бүгдэг цогдог болж эхлэв. Уянгийн бужиг эцгэн захва яриа шидэлцв. Бүгд сайхан тайван дорн хөх бүксэ базалцв. Би би рүүгээ толгойд охин гоё шөх хэмээн гинэлтэв. Хоёулаа намас намас хийё. Чи намайг амас би хийё. Нарийнхан бэлгүүсийг би элбиё. Өдөр болгон өгдөг сэлбиё. Хоёулаа намас намас хийё. Чи намайг амас би хийё. Нарийнхан бэлгүүсийг би элбиё. Өдөр болгон өгдөг сэлбиё. Доктор хадуу дүүгэн маналтын байдал би оров. Нөгөө охин намайг чирээд нэг өрөөрөө дагуулж оров. Эсээр эхлээд эсээр дуустдаг ажлын ихтер санал болгов. Энэ охтууд чинь цагаан дагарч гэсэн бодол толгойд оров. Энэ отексээ гаргаж ирээд байдлаар зөвшгөө цэнэглэв. Өдөн би ийм ажил хийж үзээгүй гэж тэр тэнэглэв. Октоонууд хор хурчаад онгон байна гэдэг ойгоо гэсэн. Энэ бүгдийг бид хоёр мартан нөгөө ажлаа үргэлжлүүлсэн. Нэвгийн хандаа тэр байшиндан октоонууд суурайтан. Нэг найз минь жоохон уртаа хуваарлалтан шок санагдан. Тэр байшингийн өөрөө болонд камер порно гарна. Гол дүрийн залуучууд нь гэдэнд хамгийн байцал таарна. Удаан үргэлжилсэн үлэн борооны ажил дуусав. Удгийч амьсан аван амандаа нэг тамигцов. Тэр охиныг өөрийн болгоо дотор уулзаж бах минь харав. Энэ бүгдийн эцэст хайраа мэдээ ядарснаас элэг санав. Хоёулаа намас намас хийё. Чи намайг амас би хийё. Нарийнхан бэлгүүсийг би элбиё. Өдөр болгон өгдөг сэлбиё. Хоёулаа намас намас хийё. Чи намайг амас би хийё. Нарийнхан бэлгүүсийг би элбиё. Өдөр болгон өгдөг сэлбиё. Эфемер Улаанбаатар дараа 2 цаг гэхэд сэрэв. Өвөлт минь хүн байсангүй гадаа гарan түүний гэрэв. Өрөөнүүдийг онгойлгож үзүү ор орон дээр найз нар ганцаар. Орхавын газар хайвч тэр бүсгүүчүүд явсан байв. Карманд байсан бүх мөнгийн минь нутас дайман сэгсэрчиж. Энийг мэдээгүй бидний ухаан бодол хөгшөрчиж. Машины дуугүй хагсныг хараад амар бараа. Дотор буцсан ясан зэвүүн гिचнүүд вэ гэж би хараа. Үцэн юм шиг ширээ дээр нь мянган төгрөг үлдээсэн байв. Охайран тэнэ гоко виза карта хайчихсан байв. Элея би чамайг заавал олондоо. Тэр дараа флашин би бэшиг чамайг зодондоо. Хотон сайхад бодвол орхон жалхад явхад амар холом. Амралтын газрын паянг бодгоо цаанаал инээдтэй юм. Эле энэ хүүхнүүд айхтар уусар байдгийн байна. Энэ бүгдээр сэргэлээрээ залуучуудаа зурдаг бай. Хоёулаа намас намас хийё. Чи намайг амас би хийё. Нарийнхан бэлгүүсийг би элбиё. Өдөр болгон өгдөг сэлбиё. Хоёулаа намас намас хийё. Чи намайг амас би хийё. Нарийнхан бэлгүүсийг би элбиё. Өдөр болгон өгдөг сэлбиё. Хоёулаа намас намас хийё. Чи намайг амас би хийё. Нарийнхан бэлгүүсийг би элбиё. Өдөр болгон өгдөг сэлбиё. Хоёулаа намас намас хийё. Чи намайг амас би хийё. Нарийнхан бэлгүүсийг би элбиё. Өдөр болгон өгдөг сэлбиё. Дарара дара дара дарам. Дарара дара дара дарам. Йоо, заас нэг иймэрхүү юм болсон юм дөө гэж.